Хэн нь баян шоронгийн хоригдол вэ? Энд харагдаж байгаа гурван хүний нэг нь баян хоригдол. Та тэр хүнийг олж чадах уу? А залуу юу? B залуу юу? C залуу юу? Энэхүү тааван сонирхолтой бөгөөд нарийн төвөгтэй. Гурван хүнийг болон өрөөн доторхыг сайтар нарийн ажиглаад сэжүүрийг олох боломжтой. Та бэлэн үү? Би цагаа явууллаа. Коммент хэсэгт хариултаа бичээрэй. Зөв хариулт бол баруун талд сууж байгаа залуу. Бидний харж байгаачлан тэрээр шоронд хэрэглэх боломжгүй шилтэй архи болон хайрцаг тамхитай байна. Тэгэхээр тэр бол жинхэнэ баян хоригдол. Хэрвээ та зөв хариултыг олсон бол танд баяр хүргэе. Буруу хариулсан байсан санаа зовох хэрэггүй. Өшөө олон таавруудыг өдөр болгон оруулах болно. Хэрвээ та илүү сонирхолтой таавруудыг үзэхийг хүсвэл Instagram дээр Ноён Ногоон, Facebook дээр Ноён Ногоон, YouTube дээр Ноён Ногоон гэсэн хаягуудыг дагаад сонирхолтой таавруудыг цаг алдахгүй үзэх боломжтой.